За, өнөөдрийн бичлэгээр хэрхэн яаж бичлэг хийх вэ гэдэг бичлэг хийж байна. Эхлээд Play Store руу ороод, дараа нь search дээр дараад Mobizen гэж хайгаад, хөө, ингэж хайгаад, тэгээд энийг ингэж install хийж дуусахаар нь ингэж open гэж ороод, тэгэхэд ер нь тэгээд миний энэ хийсэн бичлэгүүд энэ байна. Ер нь тийм. Тэр өөр бас нэг бичлэг хийнэ дараж бичлэг. Манай байрны нэг энэ хавьд нэг сүнстэй байшин гэд байдаг хгүй юу? Тэгээд тийшээ дараагийн бичлэгээр орно. Нөгөө нэг супер бэр гэдэг нь шууд тэгээд бичлэгээ хийхээр энэ эхлээд энэ эм үсэг гарч ирэн заяа. Шууд оронгууд нь тэгээд шууд яг энэн дээр ингэж spam хийж дараад, тэгээд энэ дээр энэ дөрвөлжин дээр дараад, тэгээд бичлэгээ хийж дуусангуудаа YouTube руу ороод, тэгээд ингээд нэмэхтэй дараад тэгэхэд л ер нь болно. Тэгэл ингээд видео руу оронгууд видео гэдэг энэ гоц энэ ингээл гараад. Энэ нөгөө нэг сүнстэй биш. Бид нар шууд part 6-аас нь эхлээд part нөгөө нэг, үгүй, part 6 биш, нөгөө нэг зарим нь санаандгүй устгагдаад, тэгээд нэг юм хуваагдаад явцсан. Уул нь хоёр бичлэг, part 6-аас шууд part 8 руу ч юм уу. Үгүй, нэг ер нь тэр part 6-аас part 7 хийгээд тэгээд л ер нь дууссан дөө. За, ингээд бичлэг дууслаа. Bye.